За, өглөөний мэнд хүргэе. Энэ нөгөө 4 сард нэг ирлүү. 4 сард ирлүү. Бараг. Аа, тий. Тэгээ одоо хэдүүлээ 30 мянган хүний санал манал баахан өгсний дараагаар их хурал дээр ирсэн асуудлыг ингэж шийдэж болохгүй л дээ. Бид нар одоо нэг засгийн газар чиглэл өгсөн бичиг гаргаад хаяж болохгүй. Нэгдүгээрт би Баясгалан гишүүдээ санал нэг байгаа юм. Процедурынхаа дагуу хийгээгүй. Аа, энэ нийслэл. Хоёрдугаарт хуулийн хүрээнд хийж байгаа нь үнэн. Өөрөөр хэлбэл тэр тоо хэмжээгээ тогтоож болно энэ тэр гэдэг тэр заалтын дагуу хийж явах шиг. Тэгэхдээ энэ ахуй хүмүүсийн ахуй амьжиргаа, инфляц, юмны үнийн хөөрөгдөл, иргэдийн карманаас гардаг мөнгө хүнд хэцүү, бараг карманд мөнгө үлдэхгүй байгаа ийм үед энийг унтаж ийсэн юм шиг явж ирсэн 10 оноос хойш өөрчлөхгүй байж ирсэн нэг эндх нь 15 жилийн дараа цочингуутаа нэг нөхөр гарч ирээд, нэг нөхөр гэдэг нь би Нямбаатар хэлж байгаа. Тэгээ гурав дахин нэмнэ энэ тэр гэдэг бол энэ бол түрэмгийлэл шүү дээ. Түрэмгийлэл. Зүгээр л одоо ард түмэн гэдэг бол юу ч биш гэж үзэж байгаа. Иргэдийн ахуй амьжиргаа гэдэг бол юу ч биш. Би яадгийн хэдэн төгрөг цуглуул болно гэж. Тэгээд тэр цуглуулсан мөнгөөрөө ямар эдийн засгийн хийж байгаа. Нэг хэдэн бордюр солихоос өөр юм хийдэггүй. Хаана байгаа тэгээд тэр түгжрэл нь буураад байгаа. Тэгэхээр ийм байдлаар одоо энэ ард иргэдийнхээ асуудалд улсын хурлд бид нар оролцож хам хэрэгтэн болж ингэж явмааргүй байна шүү. Би тийм учраас энэ ажлын хэсэг дахиж ажилладаг юм уу? Энэ ажлын хэсгийг сольдог юм уу? Энэ Монгол улсын засгийн газар чиглэл мэглэл өгөө солиороод байх юм байхгүй. Бид нар тэрнийг хүчингүй болгоод тэгээд тэр ард түмнийхээ амьжиргаа хараад наадхаа хуулийнхаа хүрээнд хийхдээ гурав дахин нэмэгдүүлнэ гэдэг нь байхгүй. Би бол ийм маш тодорхой саналтай шүү дээ. Үгүй хавар шийдчих асуудал шүү дээ. Одоо бараг ингээд 10 сард авчирчаа тэгээд нэг иймэрхүү юм өгдөг бол маш муу байна. Аубакир дарга жаахан ард иргэдийнхээ талд жаахан ийм юм хүмүү зөв хийл дээ. Та нар яагаад ингэж тэнгэрт гараад тасраа суучваа? Хүмүүс ахуй амьжиргааг ер мэдж байгаа юм. Дээгүүр нь болохоор зүгээр хэдэн зуун сая ямар нэгэн их наядаар нүүрсээ хувааж эцгээгээл энэ улсыг ер нь арай л ампууруулж байна. Ингэж болохгүй. Тэгээд тэр нийслэлийн хийсэн алдааг их хурл үүрч болохгүй. Манай байнгын хороо үүрч бүр болохгүй. За би санал хэлж шүү гişүүдээ. Та нар минь дэмжиж энийг болиод тэгээ хэдүүлээ нэг шийдвэр тарах хэмжээ аваад өгч. Нэг ганц удаа ч гэсэн ард иргэдийнхээ талд үнэн хэлж байгаа хүмүүсийнхээ талд ядарч зүдэрч байгаа хүмүүсийнхээ талд ганц удаа шийдвэр гаргадаг..